За ихний үеийн тулаа хэлсэн. Хотгороо шигдэг. Нэг задгаан орж болохгүй шүү. Гой болж хамгаал цаахан болж юм. Нэг задгарч болохгүй. Аа тий сохоод бие тат авчих. Тэгээ хий зүгэл. Тэгээ тэгээ ой тэгээ хоолгаар ойрдож болохгүй. Оо тий тэгээ хоолгаар гараа явчих. Цогчод байранда байвал наа чи хүчтэй цогн шүү. Цогчоо хоолгаарч. Бурдараа мөргөл мөргөл биен дэвтэ ордвол. Оо та тэгээ байж харж харж заа харж. Оо тэгээд гаргачих. За хий цогөл бол наа чи ядрах юм агаа штэ. Цогтыг биен дээр авч болохгүй. Оо тэгээд эцэн тэгээд цогоод. Оо яа тэгээд ямар гарчих юм эс гоё штэ. Оо тэр самж ирж байгаа цогтыг заа харан шүү анаа алдаж юм. Болохгүй болохгүй. Оо тэгээд Оо тэр завсан цогт бас хүчтэй ирж тэрийг гаргачих. Оо зү. Одоо юу яана чи цогт нь ядаа удаан болчих шинийг одоо хий цогт. Хихэл хий цогт хэрэгтэй дээ. Оо зү наа. За анаа тэнцсэн. Одоо зүгээр байж байж тавиад одоо хараа за. За. Дэлдүүд үйж болохгүй бас. Аа тэр. Оо зү. Аа зү. Торгоо. Ээ. Торгоо эсвэл. Казахстан боксны. Оросын боксны тоглоом. Дохоо дуусны дараа. Тий. Зогсон учраас. Стобын дараа зогсон байхгүй. Стоб хань командны дараа зогсон. Манай энэ хамгийн аюултай байхгүй. Заавал торгож байхгүй. Зяагаар нэг хацтай өнөө боксч юм. Одоо заахан чөлөөд өөд тойроо зогт. Тойроо ажилтнаараа. Тэ самсан цогт оногд болгоомжтой. Харж. Аа. Үшө олон болгоноо цаа. Аа зү. Хөө яг найдвартай шүү дээ. Илүү ой, илүү айж байна. 6 нэг ярьцэд боллоо. За сүүлийн үе дээр зөв дөгөө. Загур оноо салж. Төгсгөлийг ингэж хийх гэсэн таахгүй юу? Энэ өнөхөр илүү байна. Илүү. Энэ орсын намч бүр сүүлдээ чангараад ингээд балаарад цогт бүр удаан болчихлоо та. Өө одоо бүгдэлж чадгаа л. Одоогийн сайхан биендэ өрөхгүй. Өө зайнаас хаа биендэ битүү өрөх. Тэр. Оо яг нь ол явчих. Хайч. За төгс цогтын дараа дахиад нэг тоглолтын дараа манай тамирчин отхон далай тоглоно 60 кг-ын жингийн хоёр дахь хосын доош. Отхон далай Казахстаны тамирчинтай. Монгол улсын говь тамирчин. Авралтын далайн төлөө. Төгс цогт өрсөлдөгч юм буулгаж авлаа. Тоглох эрхийн төлөө тоглоно. By score 6-1. Хөглөнгөөс тоглосон Монголын тамирчин Монголын олимпийн боксинг шоугийн гишүүн. Монголын оюутны шоугийн гишүүн уулын байжуулах Эрдэнэ төвлөрийн Хангард спорт клубын тамирчин Цагдаагийн академийн оюутан Монгол улсын гавья тамирчин төгс цогтын ялалтыг бид хүрлээ. Тэгэд хэцүү байв. Тэгээ сая хоцорч ирээ вий халаалч юм уу гэжтэй зам төгжрээд. Тэгээд хөс гарч өгдөг. Тэгээд 2 дугаар раундаа сариур боллоо. Дараагийн өрсөлдөгч хана. Казахстанд орч юм байгаа. Нөгөө төр аврах юм талаа. Хараад ахад энэ Орос Казахстаны боксчд маань ер нь их ширүүн байна л да. Өөрөө чи юувд? Тий, сайн байна л да. Орсын тамирчид Казахо төрн. Тэгэл нот дээр байгаа юм чи. Хожно гэж үзэн юм да. Ой, сая юу 2 удаа мөргүүлээ. Сүүлийн шүдрүү. Энд мөргүүл сайн орлоо. Тэгэт айгүй юу байла жижиг юм орсон бэртаа болохоор. Үн хоко харж байгаагүй сая таарал тоглож байна. Тэгээд тэр үе тоош юм мэдээж хөрсдөч юм. Миний даавууд талаас шатаах. Нот дээр байгаа юм чи. Манайхан дэмжин эсрэг тэлээлүү. Ууршаа дайр хайхтаар шít мэдээж. Тэр талаар тоглож исэн хойш өөр. Одоо 3 дахь раундд тарим. Миний яг санснаар бол тоглолт. Өөрөө тамирч өөрөө дайрч очивсэн. Тэгээд тэр үед нь боломж ашиглаад тэгээд хойш. Бүтөлх тактик ирсэн. За дэлхийн оюутны арга